арга ирхэн биш үдээ. Монгол Улсын Засгийн Газар Дэлхийн Банкны Олон Улсын Хөгжлийн Ассоциацтай хамтран хэрэгжүүлэх ухаалаг засаг хоёр төслийн зээлийн хэлэлцээрт 2023 оны 1-р сарын 10-ны өдөр гарын үсэг зураад байна. Нэгдсэн үндэсний байгууллагаас гаргадаг иргэдийн цахим оролцооны индексээр Монгол Улс 2022 оны байдлаар 74-р байрт, дижитал өрсөлдөх чадрын индексээр 62-р байрт, Олон Улсын Цахилгаан Холбооны Байгууллагаас гаргадаг кибер аюулгүй байдлын индексээр 120-р байрт тус тус орсон байгаа нь манай улсын хувьд мэдээллийн технологийн дэвшлиг ашиглаж авилгыг бууруулах, эдийн засгийн өсөлтийг дэмжих, төрийн бүтээмжийг нэмэгдүүлэх үйл ажиллагааг эрчимжүүлэх шаардлагатай байгааг харуулж байна. Ухаалаг засаг хоёр төсөлд дараах Монгол Улсын болон урт болон дунд хугацааны хөгжлийн бодлогын баримт бичгтээ уялдаж байна. Үүнд нэгт улсын хурлын 2020 оны 52-р тогтоолоор батлсан Алсын хараа 2050 Монгол Улсын урт хугацааны хөгжлийн бодлогын зорилт 5-3-т хүний хөгжлийг дэмжсэн үрдүн өр нөлөөтэй цахим засаглалыг төлөвшүүлнэ гэж, хоёр зорилт 7-5-д төр эргэн хувийн хөгжлийн мэдээллийн бүрэн бүтэн нууцлагдсан үрдэмжтэй байдлыг баталгаажуулж өрсөлдөх чадварыг бий болгоно гэж, гуравт Монгол Улсын Засгийн Газрын 2020-2024 оны үйл ажиллагааны хөтөлбөрийн 4-1-т цахим хөгжлийн нэгдсэн бодлого төлөвлөлд удирдлагаар хангаж төрийн үйлчлэгийг хариуцлагатай үрдэмжтэй хүрэх нөхцөлийг бүрдүүлж иргэдийн цаг хугацаа зардлыг хэмнэнэ гэж, дөрөвч шин сэргэлтийн бодлогын төрийн бүтээмжийн сэргэлтийн 6-1-т төрөөс үзүүлэх үйлчлэгийг цахимжуулж төрийн хүнд сурталыг бууруулна гэж тус тус заасан. Тус төслийн 1-р үе шат болох ухаалаг засаг нэг төслийг хэрэгжүүлсэн бөгөөд төрийн үйлчлэгийн нэгдсэн платформ системд төрийн 62 байгууллагын 816 үйлчлэгээ хөдөө орон нутагт 1016 үйлчлэгийг цахим хэлбэр шилжүүлж, ухаалаг газрын харилцааны системийг идэвхжүүлж 103,000 гаруй иргэн үйлчлэгийг хүргүүлсэн. Мөн улсын бүртгэлийн байгууллагаас 342,000 иргэнд тоон гарын үсгийн гэрчлэгийг иргэний үнэлэхэн суулгаж олгосон байна. Цааш төрийн цахим үйлчлэгээний суур зөөлөн бүтц бий болгох, үндсэн болон дэмжих системийг өргөтгөө хөгжүүлж, бүх шатны төрийн байгууллагыг холбох дундын үйлэн шийдлийг нэвтрүүлж, үндэсний дата төвийн хүчин чадлыг нэмэгдүүлж, тоон гарын үсгийн дэд бүтцийг иж бүрнээр нь шинжлэн хэрэглээг нэмэгдүүлж, төрийн байгууллагын цахим албан бичиг солилцоо хурдсах зорилгоор ухаалаг засаг хоёр төслийг хэрэгжүүлэхээр төлөвлөж байна. Дэлхийн банкны Олон Улсын Хөгжлийн Ассоциацаас авч ашиглах 29.5 сая зээлжих тусгай эрхийн их үйлс өрн жилийн тогтмол 2% хүүтэй эхний 5 жил үндсэн төлбөрөөс чөлөөлөгдөж 30 жилийн хугацаанд иргэн төлөх нөхцөлтэй бөгөөд Олон Улсын Гэрээний Тухай хуулийн 8-р зүйлийн 8.1-2-р хэсэг заасны дагуу гадаад улсын болон Олон Улсын банк санхүүгийн байгууллагаас авах зээлийн ерөнхий нөхцөлийн талаарх Олон Улсын гэрээ тул улсын хурлаар заавал соёрхон батлуулах шаардлагатай юм а. Энэхүү Монгол Улсын Засгийн Газар Дэлхийн Банкны Олон Улсын Хөгжлийн Ассоциацтай хамтран хэрэгжүүлэх ухаалаг засаг хоёр төслийн зээлийн хэлэлцээр соёрхон батлах асуудлыг хилэлцсэн улсын хурлын чуулганаар дэмжиж өгөхийг та бүхнээс хүсье. За, хуулийн төслийн талаар